Хоёр хүн орж ирлээ. За өшөө жоохон нэмэгдгээр нь лаваа ирлээ. За дөрөв. Хүн бэлтгэв үү? Бэлтгэв таа биш. За 10 боллоо. За сайн байцгаана уу эрдэнэччүүдтэй. Энэ өдрийн минт хүргэе. За Мөнхада Toyota төв маань эрдэн тоттой эрд хүрэлцэн ирээд автомашина та бүхтэндээ танилцуулаад худалдаалгаа бэлэн болсон байгаа шүү. За өнөөдрийн лайвар худалдааны зөвлөх гэрэлтэд худалдааны ажилтаа алтан зол худалдааны ажилтаа Хашбаатар нар мэдээлэл хүргэхээр бэлэн болсон байна. За бид гурвын хувьд бол яг одоо энэ Эрдэнэ хотын тий голомт банк болон худалдаа хөгжлийн банкны гол барилга хуучнаар одоо Mobicom-ийн Appetit Hotel Restaurant-ийн өөрт одоо автомашина байрлуулад одоо та бүхэндээ мэдээлэл хүргэж автомашина худалдаалахад бэлэн болсон байгаа. За өнөөдөр одоо манай яг өдөрлөгт бага автомашинуудын хувьд бол 200 дундаа хамгийн их барлуулалт өндөртэй автомашинуудаа бид нэр авчирсан байгаа. За энэ автомашиныг та бүхэн харж байгаа ах дизель хай загвар автомашин байна. За дизел хай болон VXR загварын автомашин Urban Style-аас бас авчирсан байгаа. За тэгэхээр та бүхэн маань одоо шууд одоо энэ талбай дээр хөвөрлцөн ирснээр автомашинаа сонирхон үзээд тэ зээлийн байгууллага маань бас мэрэгчлэгчтэнүүд маань бас сууж байгаа. Тэгэхээр зээлийн мэдээлэл бас аваад мэдээлэл авах боломжтой байгаа шүү. За тэгээд Эрдэнэ Ландтай өдрүүдэд маань хүрэлцэн ирсэн хүн бүхэнд бэлэгтэй байгаа Хакуха аврагийн 2020 оны календарыг бас бэлгэлж байгаа. Тийм учраас та бүхэн маань бас идэвхтэй оролцоорой. За өдрлөгт маань оролцсонороо бас суглаатай байгаа. Суглааны хувьд бол их гэрэл өнгөлөхөө явах хэд ингээ оншилгоо болон худалдаа авалт 1 сая төгрөгийн хямдралын зэрэг суглааны хонжуруудтай байгаа. За байршил маань болохоор одоо та хуучнаар одоо хуучнаар Mobicom гэхэд хүмүүс маань мэдгүй хаа одоо Appetit гэдэг Эрстра хотел болсон байгаа. За Appetit Эрстра хотел яг Чанхурдан байрлаж байгаа. Голомт банк болоо худалдаа хөгжлийн банк 4-р микрийн одоо 4.14-ийн уртлын зам гэж хэлж ойлгож байна. За манай энэ өдрлөг маань ерөөхдөө бол 3 хоног одоо дахиж үргэлжлэх байгаа. Та бүхэн маань амжаад яг энэ машинуудаа үзэж чараа сонирхоод худалдааныхаа зөвлөхөөсөө яг ямар ямар юугаар ялгаатай байдг уу те ямар өөрхөн онцлог таарсан тань үлчилээ өөрхөн онцлогт таарсан машинаа сонгож авахд чинь бүрэн туслах байгаа шүү. Та бүхэн маань хүрэлцэн ирээд машинаа сонирхоод үзээрэй. За тэгээд маргаашийн хувьд бол 1 сарын 12-ны Ням гаргийн өдөр болоод бид нэр одоо VXR загварын автомашинаа туршилтын жолооллох оролцуулж байгаа. Тэгэхээр та бүхэн маань VXR загварын автомашиныг одоо унж үзэх бас бүрэн боломжтой байгаа шүү. За ерөнхийдөө манай дээр одоо 5 төрлийн машин маань ирсэн байна. Urban Style-ийн 2 загвар, VX High Diesel 2 загвар, VXR бас нэг ирсэн байгаа. За өдөрлөгт маань ер нь бол манай Эрдэнтийнхэн манаас тий нэлээ идэвхтэй оролцож байгаа. Та бүхэн бас уг акшн бас ашиглаад тий ирээд уулзаад автомашина бас билэн худалдаалан авах боломжтой. За дээрэс нь зээлээр бас худалдаа авах боломжтой байгаагаа. Зээлийн хувьд бол одоо хаслын зэн болон голомт худалдаа хөгжлийн банкны маань зээлийн мэрэгчлэгтэнүүд бидэнтэй хамт байгаа учраас та бас зээлээ судлуулан авах боломжтой байгаа шүү. За хэдүүлээ юу яа гадаа айгүй хүүтэн байгаа учраас тэгээд утас ас хөлдөө дунтарчиж магадгүй дотроос
лайва үргэлжлүүлье гэж бодож байна. За Бон Аппетитийн хотелд манай худалдааны зөвлгүүд маань байрлаж байгаа. Тийм учраас та бүхэн ороод мэдээлэл авах боломжтой. За өдөрлөгт хөрөлцөн ирснээр хүн болгон билэгтэй Хакуха аврагын 2020 оны календартай байгаа шүү. Тэгэхээр бас хэлмээрээ. За тэгээ та бүхэн бол одоо яг энд орж ирээд бид нараас эндээ байрлаад одоо мэдээлэл хүргэж байгаа учраас бас ирээд автомашинаа шууд худалдан авах боломжтой байгаа. Та зээлээр эсвэл бэлнээр худалдан авах боломжтой. Хэрвээ зээлээр худалдан авахаар бол Хаслизэн болон худалдаа хөгжлийн банк, Голомт банк маань хамтран ажиллаж байгаа. За Хаслизэнгийн маань эдийн зээлийн мэрэгчлэн маань бас бидэнтэй хамт байрлаж байгаа учраас танд эргэн төлөвлөлтийн мэдээлэл болон урьдчилгаа төлбөр, за тэгээд бүрдүүлэх материалын талаар мэдээлэл хүргээд явчихна. Тийм болохоор бүрэн мэдээлэл авах бас бүрэн боломжтой байгаамаа. За маргааш буюу 1 сарын 12-ны Ням гаргийн өдөр за уг талба дээрээ бид нэр яг VXR загварын автомашина туршилтын жолоодлох хийгдэх байгаа. Тэгэхээр та бүхэн маань 200 автомашина унж үзээд бас сонголтоо хийх боломжтой байгаа шүү. За ерөнхийдөө бол манай өдрлөгт Эрдэнэ татим маань шин сувагчид, ажиллагчид, амьдрагчид маань ер нь бол их итгэвчтэй оролцож байгаа та бүхэн бас харж байгаа ах манай гиндрэгцэн баруун урдлын зогсоол маань дүүрчихсэн хүмүүс маань ерөнхийдөө бол нэгэн ирж байгаа. Өглөөнөөс хойш бид нэр одоо яг 11 цагт манай туршилт гинэ өдрлөг маань эхэлсэн. Одоо ингээд өндөрлж байна. А энэ хүртэл бол хүмүүс ерөөсөө тасарсангүй. Та бүхэн бас мэдээж зориод ирсэн юм чинь тий, зорж ирсэн үйлчлүүлэгч маань бүрэн мэдээлэл аваад явсан байгаа. Тийм учраас та бүхэн бас маргааш тий хүрэлцэн ирээд бүрэн мэдээлэл аваад яваарай. За тэгээ дээрэс нь энэ дага автомашины худалдаа авах юм бол за Мухатад Toyota төвд байрлаж байгаа үнээс анцхан хөнгөлөлттэй үнээр бас худалдаа авах боломжтой байгаа шүү. Тэгэхээр Эрдэнтийн маань Эрдэнтчүүдтэй хэлэхэд бол ер нь бол тий та заавал Улаанбаатар хотод очиж автомашина авах шаардлагагүйгээр энэ дага бэлэн машинаас хямдралтай үнээр авах бүрэн боломжтой юм боломжийг Мухатад Toyota төв маань олгож байгаа шүү. За ингээд өдөрлөг маань ерөнхийдөө дуусж байгаа. Дуусж байгаа. Тэгэхээр та бүхэн маань маргаашийнхаа өдрлөгт бас хүрэлцэн ирээрэй гэж хүсэж байна. Маргаашийн хувьд бол тийм маргаашийн хувьд бол тест драйв буюу туршилтын жолоодлох өдрлөг явагдах учраас бас итгэвчтэй оролцоорой гэж хүсэж байна. За тэгээд маргаашийнхаа өдрлөг дээр бүгдөө дахин уулзцгаая. За улаан үрэн хідэй гэсэн байна. За улаан үрэн бол урбан стайл байгаа. Үний хувьд бол 182 сая 900 мянган төгрөг гэж байгаа. Лизингээр урьдчилгаа хэдэн хувийг өгөхгүй. За лизингээр бол урьдчилгаа доотл нь 10% байгаа. За хүү 1.3-аас 1.5% их одоо манайхтай онцгой нөхцөлөөр олгож байгаа. Манай хамтарч байгаа зээлийн байгууллагууд маань. За тэгээд хугацааны хувьд бол 30-аас 96 сар байгаа. Ерөнхийдөө 2.5 жилээс 8 жилийн хооронд хугацаатай байгаа гэж та бүхэн ойлгож байна. За хаяга бас дахин дуулгая гэж бодчихин. За худалдаа хөгжлийн банк болон Голомт банкны дунд байрлах хуучнаар MobiCom-ийн талбай буюу шинээр одоо Appetite гээд хотел ресторан болсон байгаа. За уг талбай дээр ингээд 6 төрлийн автомашина 5 төрлийн автомашина бас ингээд байршуулад та бүхэндээ ингээд танилцуулаад явж байгаа шүү. За заатан ингээд та бүхэнд бас харуулчихъя гэж бодчих чинь манай тест драйв юм машин манаас ирсэн байгаа. Тада та бүхэн харж байгаах VXR загварын автомашин маань байгаа. За хийд хоног үргэлжлэх вэ гэсэн мэн. За 1 сарын 14 буюу ерөнхийдөө өнөөдрөөс эхлээд ингээд 4 хоног үргэлжилж байгаа. Маргааш юувд бол ганцхан өдөр тест драйв буюу туршилтын жолоодлого маань хийдэж байгаа. За та бүгд яг тест драйв хийх автомашин манаас хүрэлцэн ирсэн байна вэ? XR цагаурын автомашин байгаа. 1 сарын 14 буюу 2 өдөр хүртэл үргэлжилж байгаа учраас та бүхэн маань
яаран хүрэлцэн ирээд өдрөлгтөө оролцоод онцгой урамшууллаар автомашин ах худалдан аваарэ гэж хүсэж байна. За ингээд лайва дуусгаад гадаа яг хөтөн байна.